Аним эхлэхэд хэдний чиддэнгүүд тулдаж байдаг бөгөөд гол дүрийн залуу маань сүүлийн мөчид амьд үлдэх гэж хичээнэ. Гэвч бусад чиддэнгүүд донд бас нэг өөр чиддэн өдөрдөж байдаг бүгд түүнийг шоол. Тэгээд гол дүрийн залууг руу хуруугаа зан. Дараа нь галын шид ашиглан түүнийг шатааж эхэлнэ. Гол дүрийн залуу маань гал донд үнэхээр тарчилж өгнэ. Залуу өгөхөөс өмнө сүүлчийн хүслийг хэлдэг бөгөөд тэр ич ид үнэхээр хайртай. Би бүх ичидийг сурмаар байна гэж хэлдэг. Залуу маш их зовж үхдэг. Тэр харин тэр дахин дөрөвтөө маш их хүмүүсээр хүрээлүүлсэн байдаг бөгөөд өөрийгөө хаана байгааг сайн мэдвэ. Ямар ч байсан тэнд байгаа хүмүүс нь өөрөөс нь хэд дахин том биетэй байд. Гол дүр маань дөнгөж төрсөн байдаг бөгөөд хуруугаараа шууд шид ашиглан ортныг цоолхон тэрэ. Тэр дахин төрсөн байдаг бөгөөд тэр өмнөхөө бодвол маш их шидийн хүчтэй төржээ. Тэр Салем хаант улсын 7 дахь хунтааж болж төржээ. Түүний нэрийг Флойд гэж нэр өгчээ. Асрагч нар нь айдас хүйц давтнаа. Учир нь дөнгөж төрсөн байж галгалын ич шидийн хүчийг үнэхээр ашиглаж байгаа нь үйлчлэгчдийн хувьд аюултай санагдана. Тэр хэдэн жилийн дараа Флойд нэлээд том болсон байдаг бөгөөд тэр асрагч нараасаа нуугдж байдаг. Хамгаалагч нар Флойдыг таарад үйлчлүүлэх намайг битгий хэлээрэ гэж дахиад нууцаар цаашаага явна. Хамгаалагч нар Флойдын талаар жоохон хов баасан. Тэр бусад хунтааш нарыг бодвол маш ихт хилд орсон. Тэгээд хөлд орсон. Тэр үнэхээр хурдан том болж байна гэж ярилцсан. Флойд төрсэн цагаас л шидийн номнуудыг уншиж эхэлсэн бол яах вэ? Хамгийн гол нь өмнөх амьдралдаа хинч биш байсан Флойд одоо хааны 7 дахь хүү болж төрснөөсөө гадна шидийн хүчинд хэмжээшгүй их. Флойдын хувьд ариун ёс журам энэ төр бол нэг чухал биш байлаа. Тэр бол философч нэгэн байлаа. Яг л өмнөх амьдралдаа философи дуртай байсан шигэ. Флойдын хамгийн их сонирхлыг татж байгаа зүйл бол дэлхий дээрх бүх ичидийг олох юм. За бараг зориулах нь гэсэн үг дээ. Флойдын одоо 2 дахь амьдралын төрснөөс хойш хамгийн их байсан цагаа өнгөрүүлсэн газар нь бол номын сан юм. Тэр бараг л ер нь баг зэрэг нэрд гэсэн үг дээ. Тэр нь бол нөгөө мэдлэг донцсон нэг тийм хүмүүс л гэсэн. За тэгээд номын сандаа ирээд л ном уншиж байтал Сафа түүнийг болиулж сэлмний бэлтгэлтэнд гаргана. Сафа мөн чи ичидээс гадна бие сайн хамгаалж сурах ёстой гэж чи чин хааны хүүхчүүдээ гэж өгүүлж гарна. Сафа Флойдыг 3 настайгаас нь хойш дэлгэр бэлтгэл хийж байгаа. Түүний бүхэл тулааны арга барилыг зааж өгсөн багш нээж. Сафа үнэхээр л бахархдаг бөгөөд Флойд зүгээр заасан бүх зүйлийг нэг сэтгэлээсээ маш сайн сурдаг. Сафа өөртөөгөө толинтой тулдаж байгаа юм шиг л ижилхэн хөдөлж байлаа. Флойд өнөхөд бол тулаан дундаа булхаацдаг бөгөөд өөрийнхөө биеийг илүү урт болгоно, шид ашиглан бас сэлмээ жоохон урт болгох чинь тэгээ бас үе шилжиж байлаа. Тэгсэн ч гэсэн бол багш тулаа. Яг ер нь бол тулдаж гарна. Мэдээж хэрэг тулаан дуслаа. Сафа ялна. Тэгвэл Сафа огт уурсангүй. Сэргээрээ маш их баярлаж байлаа. Чи чинь намайг ялах гэж миний заасан сэлмний аргыг хослуулж байлтаа л баяртай байдаг. Сафа бэлтгэлийн дараа Флойдыг авч усанд орно. Тэнд байгаа бүхэл хүмүүс Флойдд номын санд хэтэрхий их цаг үрж байгаа гэдгийг хэлэхээс гадна Флойдыг айлгаж номын санд аимшигтай чөтгөр байдаг бөгөөд тэр хүний амьдралыг иддэг гэж хэлнэ. Салем хаант улсын дайч тэр Максыг устгасан номон төгссөн бөгөөд тэр номыг нь Гримор гэх Сафа нөгөө охтуудтай битгий аимшиг яриатай бийж Флойдыг айлглаа гэж хэл. Бид нэр хоорондоо маргах зур Флойд усан чумбан Сафагаас мултарч чадсан байдаг бөгөөд номон дотор байдаг чөтгөрөөс айхгүй бүр сонирхлын тэр ном маш их татсан байд. Орой болж Флойд салхины шид ашиглан харагдахгүй
үл үзэгдэгч болж хувирна. Хамгаалагчийг амжилттай хуурч хаалгаар гарч чаддаг бөгөөд номын санг хаасан ич хэдийг гинчлэн хаал тавьсан байдаг боловч Флойд хэдийг амархан эвдэж орхив. Гриммор гэх номыг олчгдаг бөгөөд дотор нь байсан чөтгөрийг дуудаад гаргаад ирнэ. Гримморыг ерөнхийдөө гаргаж ирэхдээ ингээд бас шидийн хүчээр ингээ гинжилчдэг Флойд өөрийгөө танилцуулна. Гриммор дотор нь байсан чөтгөр болохоор Флойдыг хуурчих гэдэл би чамд маш их алт өгье гэж хэлнэ. Тэгсэн Флойд алтыг барьж байгаа шууд тоос болгон хувиргаад өвдмөр шид ашигладаг юм бэ гэж хэлдэг. Тэгсэн Гриммор дотор байсан чөтгөр бүр гайхаж байгаа юм чинь Флойд өөрийгөө хааны хүү гэдгийг хэлнэ. Мөн өөрийгөө би та шид сурдаг гэдгийг хэлэхээс гадна аюултай чөтгөрийг устгасан гэдгийг. Флойдд нас бага учраас хуурах гэж хүүхдийн тоглоом чихэр энтрээр хуурах гэж үзнэ. Флойдын огт сонирхлыг татдагвэ. 100 жилийн тэртех шидийн талаар ярьж Флойдын анхаарлыг татах бөгөөд ямар ичэд юм бэ гэж асуув. Өөрхөн амьдралыг хэсэг бодох бөгөөд өмнөх амьдралтай байхад ичэд Фисап хоёр түүнийг амьдрал байсан юм. Чөтгөрийг чи над шид заагаад үг гэж хэлээд Гриммор мангасыг ерөнхийдөө бол номноос чөлөөлчихдөг. Тэгсэн Гриммор шууд ласар хүчээр Флойдыг алах гэж дайрна. Гэвч Флойд үхээгүй байдаг бөгөөд шидийг нь хаачихсан байдаг. Чөтгөр өөрөө гайхаж орхино. Гриммор бүр гайхаад бүр сандраад мэддэг бүх дайралтай хийн. Флойдын шидийн төргийг Гримморгийн дайралд охин нэвтэлж чаддгүй бөгөөд Флойд асар тайван байдаг. Гриммор маш их бухимдсан байдаг. Тэгсэн Флойд асар баяртай байдаг бөгөөд энэ шидэн дооногдууд би өөхөх байх гэж боддог бөгөөд хамгаалтанд жоохон нүх гаргаж байгаад хуруугаараа шидийг мэдэрнэ. Гар нь маш их өвдөж байсан ч гэсэн шидийн хүчийг харан мэдэрэн биширнэ. Флойд чөтгөрөөс дахин илүү уурдлаач, илүү хүчтэй шид ашиглах гэж хэл. Гриммор бүр гайхаж биширхээс гадна давхар уур нь маш их хүтнэ. Бүхчээрээ тасалтгүй дайралт хийдэг. Гримморын дайралт огт Флойдын хамгаалтыг нэвтэлж чаддгүй. Флойд нэг зүйл бодсон бололтой. Эсвэл нэг атын бодол орж ирсэн бололтой. Чөтгөрт хандан үнэхээр хүчтэй шид ашиглах юм а гэж хэл. Тэгээд Флойд өмнө дөнгөж төрж байхдаа галын шид ашиглаж ордныг эвдэлж байсан тэр шид ашиглах гэж байдаг. Мөн ордноо эвдлэхийн тулд чөтгөрийг бас хамгаалтны тойрогт оруулж байгаад Флойд дайралтай хийнэ. Чөтгөр яг л утсан мах шиг болж орхино. Чөтгөр Флойдоос айж байл. Флойд ич хэдийн хүчээрээ номын санг буцаад засчихдаг бөгөөд тэр шидийг харсан чөтгөр айсандаа Флойдын Мастер Флойд гэж өөрийн мэдлэгээ амнаас нүгүнна. Флойд Гриммор чамайг хэрэг хүчтэй шид ашиглал. Флойд маш хөвгчлөлтэйгээр чи хэрэг ичэд мэдэх вэ гэж хөвгчлөлтэй асуулт асууна. Гриммор чөтгөрийн хувьд айдас хүс тавтаж хоошоо жижигхэн бүжин шиг л ухарна. Гримморт хандан Флойд ёчтой наргагүй. Би чамайг шалгах болно гэж Флойдд ерөнхийдөө таалагдах гэж Гриммор хөөртөм төрхөнд хувирна. Флойд хүү Гримморыг миний карманд оргож туршина. Гримморын дотор атын бодол байдаг бөгөөд Флойд хүүгийн оюун санааг бохирдуулж биеийг нь өөрийн болгоно гэж бодно. Мөн уцсан хүүхэлтэйгээ болгоно энтер гэл нэрний тийм атын бодол байж дээ. Ерөнхийдөө Гриммор угаас чөтгөр болохоор тэгээд Флойдын биеийг очиод тэртэл асар их нэрийг мэдрэх бөгөөд өөрөөс нь хид хүчтэй гэдгийг ойлгоно. Флойд чөтгөр яг энэ хүн мөн үү гэж дотроо бодно. Гриммор кичний хүчтэй чөтгөрч анх удаа хүнээс ингэтлээ их айна. Чөтгөр өөрийгөө Флойдд хандан намайг Гриммор гэдэг. Гэхдээ та намайг Грим гэж дуудчих гэж хэлдэг. Маргааш өглөөнд болно. Флойд шүнжин Гримтэй цуг ном уншдаг бөгөөд Грим хэн нэгэн ирж байна гэж Флойдд хэлнэ. Тэгсэн Флойд тэгвэл нуухтаарэ гэж асар тайван хэл. Хунтааж айлбарт орж ирдэг бөгөөд тэр байших галын шидээр амжилттай онно. Тэнд байсан бүхэл хүмүүс айлбартыг бишрээстэй. Айлбарт бол Салем хаан улсын 2 дахь хунтааж юм. Тэнд байгаа хүмүүс бүгд л айлбарт Салем улсын дараагийн хаан болно гэж уулга алдцгаана. Тэгсэн Флойд байг онооч гэж хүмүүс хэлнэ. Флойд заа гэж хэлээд ижидийн амжилттай ашиглаж бүхэл байг амархан онцхон. Тухайн мөчөд айлбарт за бүгдээрээ одоо болцгоё гэж яваад Флойд гэсэн маш их баяртай байгаа болтой. Бүжиглэн алцганаж гарна. Эрэхтэй хүүхэд байж. Флойдын толгой дахиад нэг атын бол ороод ирдэг бөгөөд тэр Грим чөтгөрийг гарандаа иж шидийн хүчээр оруулцдаг. Грим Флойдд биендээ оруулсандаа тэр чөтгөр ямар байдгийг мэдэрнэ анх удаа. Флойд баг он галлаад гэж ерөөхдөө Грим тушаад. Грим гişөртгөө гिच Флойд шууд дарамтлан Грим бүр манарч орхино. Тэгсэн Грим Флойд дахин дарамтлуулаад хоёлаа шин юм туршиж үзье. Дахин нэг өөр шид ашиглана. Тэр нь гал усны шидийг хооронд нь холиод өөр шид хэрэглэнэ. Ордны гадаа байсан хүмүүс ч харахаар асар хүчтэй шид ашиглана.
Тухайн мөчид айлбарт ордны хүмүүстэй Флойдд талаар ярьж байдаг бөгөөд Флойд сайн шид ашигладаг хүүхэд шүү дээ л гэж бас цаагаараа ичтэй хэлнэ. Мөн та нар анзаарахгүй Флойдыг би анзаарсан тэр бүх байг онсон тэр мөн тэр зүгээр нэг шидтэн биш тэр бол гоц ухаантан гэж хэлнэ айлбарт. За тэр хэд буу халж байсан нэг нь оюутан гадагш хартал нар байхгүй болцсон байдаг бөгөөд үзэгдэл Флойд руу шижнэ. Грим их л айц тавцсан ихтэй байдаг бөгөөд анх удаа тэр ингэж хайж байгаа тэр ууган тэр чөтгөх шүү дээ. Учир нь Флойд цаг уурыг өөрчилж тэнгэр тасар том нүх буюу харанхуй абьюсийг бүтээсэн байлаа. Мета абьюсийг бүтээсэн байлаа. Зүгээр хар нүх бүтээсэн байдیں۔ Флойд сандраад байгаа газараас түрх холтноо. Хүчин нүрийг хин нэг нь харчих вэ гэж жоохон төд удлахгүй буцаад бүгжүүл хэвийн бол маргааш өглөө нь Флойд үнэн нойрмог байдаг бөгөөд Флойдын бие Грим дотроо хүсэж байдаг. Грим сонин олдог бөгөөд өчтөр болсон үйл явдал сонд нийтлэгдсэн байдаг. Флойд зүгээр сууж чаддгүй бөгөөд магадгүй тэр үнний өчиг хөдөлгөөнтэй нэгэн байх. Флойд одоо би өндөр левелтэй хаалга цэвэрлэж чадхаар хүчтэй боллоо гэж Грим хэлнэ. За энэ ертөнцид бас юу хаалга байдаг бөгөөд данжин байдаг. Бөгөөд тэр хаалгыг устгаж ич эсвэл чадвар болох боломжтой мөн шидэд зэвсэг ер нь бол тэр газрыг цэвэрснээрээ болох боломжтой бас маш хөгжилтэй гэж хэлсэн. Грим ер нь бол яг юу болоод байгаагаас ойлгохгүй байж байх оронд Флойдаас эзэн шийдвэртэй батд итгэдэг бөгөөд өнөөдөртөө нэг хаалга цэвэрлэнэ гэж хэлнэ. Грим чи ордонд байх ёстой шүү дээ. Чамд хүмүүс санаа зовн чи чинь хунтааж гэсэн чинь Флойд нэг самар гаргаж ирээд нэг шид хэрэглээд наруто шиг сүүдрийн хөлбөр гаргаад ирнэ. Тэр өөрийгөө хөлбөрлөждөг. Тэгээд тэр хөлбөр нь яг л Флойдыг дургаж байлаа. Тэр үед Флойд Грим тандан. Тэгтээ ингээд бүгдийг хуурсан ч Сафаг хуурч чадах нь тун хэцүү гэдгийг хэлнэ. Тийм болохоор нэг арга бодож олсон байдаг бөгөөд Сафаг хуурахын тулд Гримийн сүнсийг бүтээсэн хэмэл биендээ хийгээд харин Гримийн биеийг гарандаа шингээчээд тэгээд ордон орхиод хаалгыг цэвэрлэх гээд ерөнхийдөө бол нисээд явчихна. Агаар дээр нисэх зуура Гримтэй уцаар ярилцах мэт хоорондоо ярилцсан ярих бөгөөд Грим хурдан данжин буюу хаалгаа цэвэрлээд буцаад иргэж хэлдэг. Флойд газар доор нэг охин мангасуудтай тулдаж байхыг хардаг бөгөөд охин яахын ажиглаж байтал охин огцон хөдөлж нэг мангасыг дэлб цохиод алчихна. Флойд охинг биеийн хүч сайтай гэдгийг холоос ажиглаад мэдчихдэг бөгөөд охин нилээд том мангасуудыг хүчтэй цохиод цоолоод алчхан тэр гар нь үнэхээр чадaltaй санагдаж байлаа Флойдд. Уулан дээрээс охиныг ажиглаж байж байтал охин Флойдыг ажиглаж байгааг мэдчихдэг бөгөөд айхтар зэн сонирхтой болтой. Флойд руу шууд гүгээд хүрээд ирэх нь тэр. Флойд сандраад өөрийгөө танилцуулахдаа бодлоо хэлчихдэг бөгөөд намайг Роберто гэж хэлчихнэ. Охин ч өөрийгөө танилцуулдаг бөгөөд намайг Тав. Охин Флойдыг ямар халуухан юм бэ гэж боддог бөгөөд 18 жил дулаанаар хичээлэх үедээ нэг ч удаа хайрын түүх үүсгэж байгаагүй ганцаардсан нэгэн аж. Тав дотроо шийдэх бөгөөд Флойдыг өөрийнхөө найз залуу болгохоор шийддэг. Учир нь Флойд үнэхээр л хааны хүү гэсэн шиг царайлаг ажээ. Хаалга цэвэрлэхээр цаашаа явна. Тав Флойдд хамт хаалга цэвэрлэе гэдэг бөгөөд Тав таарсан мангасуудаа устгадаг бол Флойд алт эрдэнсийг төвж гарна. Хааны хүү байж юм ч их шуналтай юм бэ. Тэр хоёр харанхуй агууг хойлохнаа зайдс шарж идэнэ. Илээ дотн харилцаан яриа өрнүүлдэг бөгөөд Флойдд той хандраастай байдаг бөгөөд өөрийнхөө тулаан сурсан занлаа ярьж өг. Та мөн өөрийнхөө бодлыг шууд хэлдэг бөгөөд би бол цоож, чи бол дэлхүүр, миний цоожийг чи нээж чадна гэж ерөнөл хэлдэг. Чи надад таалагдж байна гэдгээ ер нь бол далд утгаар хэлээд байгаа нь тэр. Флойд тийм л царайлаг юм шиг байгаа. Харин Флойдд охины яриа нэг сонирхолгүй байдаг бөгөөд тэр дасгал хийгээд сууж байдаг. Тэр хоёр энэ дасгал хийдэг бөгөөд тэр хоёр амьсгаадж гарна. За энэ мөчид Флойдийн бүтээсэн химэл биед орсон Грим хааны хүү шиг жүжиглэж гарна. Муу бяцхан чөтгөр. Угаасаа Грим чинь чөтгөр. Яг тэгээд хүн шиг жүжигээд байж байтал Сафагийн хойно нь гараад ирэх нь тэр. Грим салга авдаг бөгөөд үзэгдэл буцаад агаар руу шилждэг. Тав зодтолтохоос гадна шид ашиглаж бас чаддаг бөгөөд мангасуудыг унгаачихна. Тэр хоёр авдар олдог бөгөөд янзтай гээд хамт нээсэн чинь үнэндээ авдар нь өрх байдаг бөгөөд дотроос нь жинхэнэ хаалганы бос гараад ирдэг бөгөөд нилээд хүчтэй
харагдана. Гаднаасаа яг л Ghost Rider шиг харагддаг бөгөөд аюултай харагдана. Тав сандраад Флойд чи агуугаас нэн даруй гаргаж тав хилдэг бөгөөд санаа тавина Флойдд. Флойд харин би тулааны үзмээр байна гэж хариу хэлнэ. Тав харин Флойдыг асар хүчтэй агуугаас гартлан зохиох бөгөөд үхэж байснаас гэмтсэн дээр гэж хэлнэ. Боссыг лич гэдэг бөгөөд лич болохоор айгаа таалуу ер нь бол тийм хар сүдэр шиг зүйлээр дайрах бөгөөд тав тэр хар сүдрүүдээс яг л мөс хагалж байгаа мэт өшөглөж ер нь будалж орхино. Флойд ер нь бол агаарт цохиулаад нисэж байдаг бөгөөд Флойд зүгээр асар тайван бодолд автаад нисэж байхдаа хамгаалтын тойрог үүсгэн нисэхэ болно. Газар буун Флойд харин за яах уу гэж асуудал гэрийн би айгаад байна. Хоёулаа гэртээ буцыг гэрт чинь аюулгүй шүү дээ гэж хэл. Тав руу үзэгдэж шилждэг бөгөөд тав тулдаад нилээд ядарсан байдаг бөгөөд үхэж магадгүй болцсон харагдана. Лич босс бодсноос хамаагүй нилээд хүчтэй байдаг бөгөөд тав үхэх юм шиг мэдрэмж аваад баг багаар хойшоо ухраад алхнаа. Хөрхий тав тухайн мөчөд лич босс ам нээх бөгөөд би чамайг идэн гэж тавд хандан хэлнэ. Тав хамаг хүчээ шавхан дайралтыг хийдэг боловч дайсны босс лич хамгаалтын тойрог үүсгэн огт гэмтдэггүй. Тав улам хүчтэй дайралт дасралтгүй хийдэг боловч дайсны хамгаалт үнэхээр бат бэх байлаа. Гэвч тав дасралтгүй дайрсаар эцсийн хамгаалтыг нэвт зохиж чаддаг. Тав байдаг хүчээ шавхсан байдаг бөгөөд нилээд ядарсан болтой амьсгадаж гарна. Гэвч босс лич эцсийн цохилтоос нь болцсон байдаг бөгөөд яг арт талд нь гараад ирдэг. Тав цохиролт автан үхэлтэйгээ эвлэрнэ. Лич эцсийн цохилтыг хийдэг боловч шидэн ерөөсөө нэг хаграад унцдаг. Флойд ирсэн байдаг бөгөөд шидийг хаачихсан байдаг. Флойд таг хартал өдөр таарсан Флойдын харц шаал өөр болцсон байдаг бөгөөд Флойд хамаагүй шийдэмгийн мөн маш их алах хүсэлтэй харагдана. Тав бүр гайхшиж орхидог бөгөөд хаалганы босс лич бүх хүчээрээ Флойд руу дайрдаг боловч огт нөлөөлөхгүй. Флойд лич хоёр аимшигтай тулдах бөгөөд тулаан удах тусам илүү ширүүн болж байлаа. Флойд лич бүх цохилтоос болтож чаддаг бөгөөд бүх цохилтоос нь бултаад л байдаг бөгөөд бутаж бутжгаад ерөнхийдөө лич рүү Флойд тасалтгүй дайрч эхэлдэг бөгөөд Флойдын дайрах тусам илүү хүчтэй болж байдаг бөгөөд эцсийн дайралт нь асар хүчтэй байдаг бөгөөд хаалганы мангасыг голоор нь хуваачихна. Тэр ингээд нэг юм ер нь боссыг алччихдаг бөгөөд ер нь бол Эрдэнэс ерөнхийдөө бол автраас Эрдэнэс болдог бөгөөд нэм сэлэм ч юм уу хутах ч юм уу тиймэрхүү зүйл болно. Та бүр их Флойдд дурлаж түүнийг хүсэж найз залууга болгомоор санагдав. Тухайн мөчөд газар хөдлөж агуу нурж байлаа. Тэр хоёрын хаалгыг цэвэрсэн учраас агуу нурж байгаа нь энэ бөгөөд Флойд агуугаас авдартай цуг гарч ирч чаддаг бөгөөд Oh yes. Флойдын хувьд хаалга цэвэрлсэн энэ өдөр үнэхээр гайхалтай сайхан санагдаж байлаа. Флойд цаг хугацаа амны тусгалаар нэлээд орой босныг мэддэг бөгөөд тэр гиас гэртээ харих ёстой гэдгээ сайн нэг ухаарна. Флойд за дараа дахин уулзъя таа. Тэгээд таавч гисэн. Дараа дахин уулзаж бэлтгэлээ. Сайн хийгээрэй гэд тэр хоёр сална. Флойд асар хурдан нисэж алга болох бөгөөд тав нэг зүйл боддог бөгөөд яаж дараа дахин уулзнаа гэж бодно. Флойд гэртээ ирдэг бөгөөд грим газар хэвдэж байх бөгөөд нэлийн хүчрхийлэлд өртсөн байдалтай харагдана. Учир нь Сафатай хамт бэлтгэлээ хийх үед үхтэл нь грим жанчиж гарсан болтой хөрхий муу грим. Флойд бас химийн шинжлэх ухаанд нэлээд сайн юм шиг байгаа. Тэр авч ирсэн сэлмээ эсвэл хутгаа химийн элементийн шалгаж байгаа доторх шидийн лацыг нь дахин нэг шид ашиглаж яаж бүтсэн гэдгийг олцдог бөгөөд Флойд ааваас маш их мөнгөн зоос авч юуны тулд тааны өгт билээ дээ. Өдөр нь Флойд Сафатай бэлтгэл хийдэг бөгөөд Флойд тулдаанд шид ашигладаг дандаа л булхаацж байдаг. Хичнээн булхаасан шигсэн Сафад дахиад л хожигдож байна. Сафа өргөлж ясаар л байдаг. Флойд Сафатай буу халах бөгөөд ирээдүйд Флойдыг агуу удирдагч болно гэж боддог гэдгээ Сафа хэлнэ. Флойд тосоо аваад номын санд очиж хийж байгаа зүйлээ өргөжлүүлнэ. Тэр нэг зүйл бүтээгээд байх шиг байгаа. Өдөр нь айлбарт ах дээрээ очиж уулзах бөгөөд тэр бүх зэргүүдийн сэлмийг төр зур авмаар байгаа гэдгийг хэлдэг бөгөөд тэр өөрийн бүтээсэн тосоо сэлмэн дээр дүрхнэ. Учир нь тэр хаалганаас осон хутгын шидийг дахин маш олноор нь бүтээж бүх зэвсгийг нь шид зэвсэг болгох гээд байгаа юм билээ л дээ.
Тэр ажилдаа орно. Гэвч эхэндээ бүтдгүй бөгөөд дахин оролцоор байдаг бөгөөд 120 сэлэм ах Альбертаас авсан ч 70 сэлмийг нь эвчихсэн байдаг бөгөөд үлдсэн 70 сэлмийг харин амжилттай шидэт сэлэм болгочихсон байдаг гэсэн үг. Тэгээд ахтай ирээд сэлмнүүдээ өгдөг бөгөөд ахийнхаа сэлмийг илүү онцгойгоор бас хийж өгсөн байлээ. Ер нь бол цэргүүд нь болохоор өмнөх сэлмнээс нь ондоо босныг огт ойлгож чаддгүй бөгөөд мэдээж хэрэг хүлтүү төмснүүд байдаг бөгөөд Альбертад Флойд хандан энэ сэлмнүүдийг ашигламаар байна хаа гэдэг бөгөөд Альберт тун удахгүй бөгөөд мангас олон чөтгөрүүдийг агнцгаая гэдэг. Парт 4. Маргааш нь Флойд хүү ахыгаа дэрлжчихсэн унтаж байд. Хааны хүүхдүүд учир сүүх тэргэн цуугаад л гоё юм оо. Альберт ном уншаад л мэдлэгээ тэлээд л житгэр ав гэж. Тэд хаан туусаасаа гараад явна. Хаан туусад үнэхээр л үзэсгэлэнтэй уудам сайхан газар байдаг. Иргэн тойронд амар амгалан ноёлжээ. Яг л шин цэцэрлэг түрээлэн шиг. Шин цэцэрлэг хүрээлэнд очиж үзсэн. Флойдд нэг удаа юм дуг нойрносоо сэрнэ. Тэгсэн грим цөхөн дотор нь бүр уйдчихсан байж байдаг. Ах нь удирдах явж байгаа учраас бүгдээр ойгоор явъя л гэдэг. Учир нь гол болон тал газар мангасууд байдаг гинэ. Яг үүнд л ойдл баймаа. Тэгээд ойрууд бүгдээрээ жолоогоо мушгина. Флойдд иргэн тойрноо ажиглаад л моо бяцхан читгэр. Яг энэ үеэр Сафа яг мангасуудыг гарч ирэхээс өмнө мэдчихнэ. Флойд харин агууд байхдаа сурсан амьсгалын аргаараа иргэн тойрондоо байгаа мангасуудыг байрлалыг мэдчихнэ. Тэргүүд амархан мангасуудыг голоор нь хувааж өрхнө. Учир нь Флойдын шидэт таринаар хийсэн элтнээс нь болж байгаа гэдэг нь тодорхой харагдана. Альберт дүүгийнхэн хийсэн сэлмээр бахархаж гарна. Чи ч хоосон толгой биш юм а гэдэл. Харин энэ үеэр Сафа бүр мангасуудаар мангасуудыг алаад овоо босгочихсон байд. Тэгээд бүгдээрээ цогцоор овоо босгохгүй гэж асууна. Жон крипи юу? Эсвэл та нарын хэлдгээр крин ч үү? Яг энэ үеэр нэг өөр мангас гинт Флойдд руу үсрээд дайрах үед той гарч хаанаас ч бүү мэд гараад ирдэг. Дахиад нэг мангас гарч ирэхэд Сафа түүнийг тасар татаж ална. Тэгээд тай болон Сафа хоёрын дайсагнал ирнэ. Тэр хоёр хоёулаа Флойдд шууд хайртай дуртай ханьси жаргая гэдэг. Энэ тодорхой харагдсан анимын төршид. Альберт харин тэр хоёрыг хагарлыг зогсооно. Нэг л мэтгэхэд орой болно. Тэгсэн чинь Альберт шууд тайд хандраастай. Харин Сафа харин Флойдыг орон дээр боогоот л садист юм шиг байгаа. Яг энэ хоёр нэг юм болох ч ийсэн. Сафа шин жоохон хөвгт сонирхт юм бах та. Юу болоод байгаа юм бэ? За бурхан минь чөтгөр минь гэж Флойд бараг л 7 настай хөвгч шүү дээ. Яг энэ үеэр тэр хоёр цаад болон тай ороод ирнэ. Ингээд л иремийн хооронд илжиг жороолж дайн гисэн юм да. Тай Сафа хоёрын дунд. Эцэст нь тэд нар найзууд болцгоё. Найзлын найзаа. Тэр шин их урт шүн байдаг бөгөөд модон дотроос нэг мангас гараад ирнэ. Мангас гарч ирэхэд Флойд л хөө зөвхөн жаргалтай байд. Учир нь тэр мангасуудтай найзлын найзалцгаая гэж найзалж байгаа тамлаж алах дуртай. Гримиг харал та. Түүний атганд орчихсон погдоогоод байж байгаа. Тэр чон шиг мангас цэргүүд рүү дайрна. Цэргүүд өмнөх мангас шиг амархан алчгаж чаддгүй. Харин тав өөрийнхөө сурсан амьсгалын аргаараа мангасыг дэлб зохиж газар унгаж орхино. Тэгэхдээ энэ мангасыг алахад хангалттай хүчтэй байсангүй. Учир нь мангас босоод цэргүүд рүү дайрдаг. Альберт тав мундаг харагдах гэж байдаг чадлаараа галын иж идэ ашиглаж мангасыг буудаж дөг харагдах гэж хичээнэ. Альберийн галын хүч дайжгүй хүчтэй байсан бол той мангас газар навс хийгээл унаж орхив. Бүх цэргүүд Альбертийн нэрийг Альберт гэж уухайлж гарна. Альберт зорилго нь таавд мундаг харагдах байсан бололтой. Мөн Альбертын нэг жоохон тайлбар хэлдэг бөгөөд миний хүүжийн сэлмнээс болоод нэмэгдсэн гэж хэлнэ. Флойдийн зохиосон сэлэм нийт шидийг дэмждэг юм шиг байгаа юм а. Уг нь тэр тэнэг мангасыг алчихсан гэж бодсон чинь яг л Walking Dead шиг босоод ирнэ. 7 голтой ямаач. Тэгсэн чинь хамаг цэргүүд нь бас гараад ирнэ. Баахан мангасууд гараад ирнэ. Нөгөө амьд үхтэл шиг юм дотроос пас гэдэг нэгэн жөтгөр байдаг гинэ. Тэр жөтгөр энд байгаа бүх хүнийг би ална. Муусай хүн төрлөختөн адгийн новшнаар гэж ууртаа хэл. За ингээд тулаан ихсэн юм да. Буцаад эдгэрч. Ер нь бол мангасуудыг алсан ч гэсэн буцаад эдгрээд байдаг. Үнэн ядаргаатай. Ойрдын анимууд чинь тэгэл устгахаар ингээд эдгдэг мангасууд ямар их болцсон юм бэ те. Бибинээ дуурайгаад идэм ба. За тэр яг. Тэгээ пасын чадвар нь бас эдгээх шидтэй юм шиг байгаа юм. Тэр чадварыг Флойд үнэхээр их биширнэ.
Угаасаа Флойд чинь гаж донтоо шүү дээ. Ичидийн гаж донтон байхгүй. Гримээс энэ ямар гоё ичид вэ найзаа? Чи надад заагаад өгөөч гэж гуйна. Угаасаа гуугаагүй заа сүрдүүлж байгаа. Флойд угаасаа галзуу профессорын тарихтай учир шүү дээ. Тэр чи яг өмнөх цаг үе бас санаад байгаа штэ бас ядаргатай болж байхад Гримээс надад энэ шидийг заагаад өгөөч гэж гуйна. Мэдээж пас гэдэг жүтгэрийн нэг талтаа гаргадаг нь тэр зүгээр байхад нь Флойдыг үтсэн юм аа. Карма хуулийн зарчмаар Сафа пасыг зүгээр л сайхан салаад хийж байгаа юм шиг. Тухайн мөчид Флойд ичидээ сурсаар л байж байх нь тэр. Түүний хувьд ичид сурах нь дулаан болоод хүмүүс хажууд нөхдөд нүгч байхаас ч илүү чухал юм шиг байгаа юм. Сафа аль хэзээ пас мангасыг мангас дотроос нь гаргаж ирээд яг жинхэнэ төрхийг нийл болгоно. Нөгөө мангас чинь тууланы жих мэхттэй нэг гачин баг ил байд. Тэнд байсан бүх мангасаас Сафагаас л ариг хүн болгон айж бит юм дөө. Пас яг ялагдаж байж инээгээл идэм амарсан. Гэсэн чинь л нэг Сафагийн хойноос 2 мангасан дайрууллаа. Ер нь бол мангасуудыгаа бол удирддаг юм шиг байгаа юм бас орон зай гарна. Азарыг нэг Альберт Тай 2 тэр 2 мангасыг нь шидээрээ ер нь бол зогсооч тийм аа. Пас дахиад нэг муухай үнэртэй ичид хэрэглэн бүх хүнийг манрааж орхино. Манай хүчтэй Сафа өртөлтэй тэр хоронд нь ингээд автаад идэв заяа. Пас харин эмхтэй хүнд гар хүрдэг чөтгөр юм байлээ л дээ. Учир нь тэгээ Сафаг яг унаж байхад нь бүр дэлб зохино. Уг нь бол Альберт ингээл Сафа туслахыг хүсэжсэн гэсэн хөл дээрээ бүр тогтч чадахгүй бүр хачин байдалд орсон. Гэсэн чинь манай юу Сафа ч бүр дэлб зохиулаад голын тэрэ чидэгдээ тэгээ уснасаа ингээд босчны хамраа амнаас нь цус гарцсан. Тэгэхээр чин бас ерөнхийдөө Сафаас хүн л гэсэн үг л дээ. Өхөл өхөн л гэсэн үг заяа. Пас давруу чадахчин чөтгөр учраас Сафаг суларсан үед нь одоо л дэлб шай гэж бодон яг өшөглөх гэж байтал нь 5 гарч ирж дайралтыг зогсооно. Сафа нилээд бардам гэдэг нь харагдана. Энэ миний тулаан л гэж хэлнэ. Тав арайчтай чи зогсож чадахгүй болчихсон байна штэ гэж хариу хэлтэл. Сафа Флойд лөкөө түүнийг хамгаал гэж хэлээд усан дотор ухаан алдаж унчихна. Пас харин Тавыг ухаан алдаж унахгүй байгаа нь их сонирхол татаж байдаг. Нэг л мэдгэд Тавгийн арт нь пас иччихсэн. Яг л гаж донтон шиг харагд. Тав пасыг өшгөлөх гэж оролддог боловч даанч ондоггүй. Харин бүр сүүлээрээ бариад авнаа Тавыг. Пас ч баг Гоку юм шүү. Баг пас бүр Тавыг бүр давхурхан хилээрээ бүр эргэлдүүлээд яг яах гэж байгаа юм те. Юу гэж бодож байна? Надад л нэг гаж донтой нэг туулаа шиг л харагдаад байгаа. Тэгээ Тав харин маш хурдан хөдөлж пасын агаар руу шидэж байгаад өөрхөн бүх чадлаараа дэлб зөхнө. Өөрийн мэддэг бүх хүчирхэг арга барилаараа тэгсэн ч арт талаас нь нэг нохоо мангас гарч ирэн Тавыг хазаж орхино. Тэгээд энэ Тав ингээд юм гацаанд орчд юм аа. Пас тэгсэн чинь Тавд урдаас нь нэг шид хэрэглээд Тавыг гулгамтгай болгочдөг. Энэ үед нохоо түүний буюу Тавыг залгичихна. Ингээд пас гаж донтой үйлдэл хийх гэж байтал нь Флойд ганцаараа зүг зүгээр усан дээр бүжиглэж байдаг. Пас тэгсэн чинь инээгээд л хүүхдээ чиний нүдэн дээр би хайртай бүх зүйлийг чинь эзэмдэж алах болно гэж хэлдэг. Флойд тэгсэн чинь юу ч болоог юм нохоог ажиглаад тоглоодч байгаа юм шигтэй ингээд ажаа бийж. Тэгсэн чинь тэр байдал нь пас энэ бүр маш их уурыг хүргэн. Пас бацаана чи энэ утаанд яах ч вэ байж байна гэж Гримийг харна. Грими хүүе чөтгөрөө чи энд юу хийж байгаа юм бэ? Чээрээ энэ нусан жавх бацааны боолн болцсон юм уу гэж инээгээд туслахуудаа Флойд болон Гримлүүд айруулна. Тэгсэн Флойд саяхан сурсан өөрийн шидээ ашиглаж нохоонуудын өнгөрсөн цагийг сануулж пасын удирдлагаас нь гаргаж орхино. Гайхалтай биш гэж юу? Флойд нэг нохоон дээр очиж миний найзыг гаргаад өгөөч гэж найзаа гэж илдгээр сүрдүүлнэ. Тэр нохооч үгэнд нь орж Тавыг амнасаа гулгаад гаргаад ирнэ шав шалтан. Тэгтээ яг уу тэгээд юм дээрээс нөмрүүлчдэг юм аа. Мөн бүхний учрыг ойлгосон нохооноо шарыг харж шарваж, улааныг дагаж урвж байгаад бүгд пас руу тактиктай дайрдаг боловч пас тэднийг бүгдийг нь дэлб шаана. Нэг цагаан нохооны дээрээс бөмбөг өшөглөж байгаа мэт дэвсэлж гарна. Тэгээд амнасаа муусаа нохоон гөлөгнүүд минь та нар надаас орох юм бол би тааны бүгдийг чинь ээж аав, их жах дүү хамаатан сатантай чинь бүгдийг чинь ална гэж хэлсэн биз дээ гэж муухагаар хашаарна. Энэ үед Флойд пасыг ажиглаж байлаа. Түүний ич шидийг сурч байв. Яг л та нар намайг ажиглаж байгаа шиг. Пас дахин шид ашиглахад эргэн тойронд нь байгаа бүх цэцэг өхөв. Уг нь Флойд ашиглахад бүх цэцэг амьдсан байхгүй яг эсрэгээрээ. Яг энэ үед Флойд өөрийнхөө чөтгөрийг сул тавьж, чөтгөрийн сэж тэр өөрийгөө дайралтаа хийхэд бэлэн болжээ. Флойдын хүч чадал бол аавра ойр орчинд нь мэдрэгдэж анх удаа пас өөрхөн мэдэрч үзээгүй айцыг мэдэрч тэгээ цүн совин цаанаасаа зухдахгүй бол угаасаа өгөх нь тодорхой болсон гэдгийг хэлээд байдаг. Флойд шидийн тойргоороо пасыг барих гэж хөөсөөр л байлаа. Тэгсэн чинь пас
анханасаа ерөнхийдөө бол ингээд тойруу замаар зугатаад байна гэж бодсон чинь асар том шидийн бөмбөлөгт угаасаа ингээд гацаагаад хавханд оролцдог байхгүй юу. Тэгээд л пас шууд хаантан минь амар шүү. Би таны бяцхан жүтгэрчин болъё л доо Флойдо гэж хэлдэг. Тэгсэн чинь Флойд харин өөрийнхөө довтлохооны шинэхэн шидийг ашиглаж пасыг дөрвөн талаас нь лазардаад алчихнаа. Яг шатсан мод шиг бутарч байлаа. Оролдож болохгүй зүйлээрээ оролцсноосоо болоод тэр өөрхөн бүх зүйлээ алдсан юм. Цаашаа юу болох? Манай хэд ойд босон тулааны дараа бүгд л хамаг хурдаараа цайз руугаа харин натандаа очиж аавдаа бараал. Флойд Альберт аав нь хоёр хүүхдэрээ маш их бахархаж байлаа. Та хоёр хэн ийм тийм хүчрхэг мангасыг алсан юм бэ гэж. Флойд үлгэрт тэгээд тэгсэн чинь Флойдын үлгэрт бүгд л итгэцэн юм байлээ. Анх тав танилцахдаа дүрээ хуургаад намайг Роберт гэж хэлсэн. Тэгсэн энэ удаа дахиад ахтаа бас Роберт гарч ирээд мангасыг алсан. Мөн энэ тулаанд Флойдын хийсэн таринтай ээлд үнэхээр хэрэг болсон гэж ерөнхийдөө бол Альберт үгсийг хаанд хэлнэ. Тэгээд дараачийн хаан хэн болох нь зүйтэй гэхэд бол Альберт Флойдыг болох нь зүйтэй гэдэг санал дэвшүүлдэг. Үзэгдэл Сафа шилждэг бөгөөд нөгөө нохойн дундаас хөвсгөр цагаан нохой Флойд өөрийн нохой болгочихсон байдаг. Мөн тухайн өдөр дөрөвдөг ханхуу бол Дианатай уулзнаа. Альберт санаачлахаар уулзаж байгаа гэсэн үг. Тэгсэн чинь харин Диана лантуугаараа ширээн дээр хүчтэй сав нэгмүү ийм жоохон бацаан тийм сэлэм хийхгүй штэ гэж уурсан хэлнэ. Энэ хэлээд олон жил сэлэм хийж байсан. Ийм сайн сэлэм хийж чадаж байгаагүй аж. Тийм болохоор Флойд Альберттай ярилцаж байгаа. Хийгээд үзүүлчих гэдэг. Зүгээр үзгээрээ сэлэм дээр зураад байт юм аа. Тэгээд Даниэлийн нүдэн дээр нь сэлмийг бүтээснээр Даниэл Флойдыг биш чи гоц ухаантан байна гэж дуу алтан гээд бүр ингээ өргөж мөргөө тэврээд идэм үү. Флойд Даниэл чи байх юм бол би мөрөөдлийнхөө сэлмийг бүтээж чадах юм байна гэж хэлнэ. Гэвч Флойдд мөрөөдлийнх нь биш шидэт сэлэм гэдэг үг таалагдсан учраас сэлэм хийхэд нь дусгалахаар шийддэг. Тэр хоёр хамтдаа гал гаргаж чаддаг. Сэлэмл хийх гэж хамтдаа шаргуу хөдөлмөрлөнө. Тэр хоёр эхлээд хийсэн тарина наатал төмөр бут үсэрч бүтлгүүтэж орхино. Харин гаднаас Сафа Широ хоёр Флойдыг хөдөлмөрлөж байхыг харж байдаг. Тэгээд Сафа Флойд Дианагийн хоёр тус болох гэж тэднэртэй ажилд нь нэгднэ. Дахин нэг төмөр дээр тарин нааж орхих үед дахиад л бүтлгүүтэж орхив. Флойд өөрийгөө яг юу дээр алдаад байгаа гэдгийг огт ойлгож чадахгүй байлаа. Гэвч эцэст нь нэг зүйл ойлгогддог. Маргааш нь тэр хоёр адал явдал хайрч нарын очдог газар очиж Флойд өөрийгөө бүртгүүлнэ. 5 хоногийн дараа Флойд тулааны үеэр олсон нохоогоо бүр сургачих гэж хичээж байдаг. Цаанаасаа нэг амьтдыг гаршуулах авьяастай болохоор бүр гримийг санаж байгаа үсттэй бүр нэг погдоогод байж байдаг ш. Широг харин гаршуулахдаа ичидийн таринаар замаар шууд л бас ингээд гримийг өдөрцсөн шиг өдөрчин гэж бодд юм аа. Гэтэ Широ грим хоёр чинь шал ондоо хоёр зүвшүүд байна. Нэг нь нохоо нөгөөх нь чөтгөрөхгүй. Гэхдээ Широг хий гэсэн үйлдэлийг нь бол ер нь бол ийм ичидийн тарин шиг юмар. Гэвч ерөөсөө хий гэсэн даалгаврыг яг зөв сайн хийж чаддаггүй. 6 дахь гүнж буюу бүхэл амьтдыг ойлгож чаддаг Элен дээр очноо. Энэ бүгдийн учрыг болохын тулд Элен Флойдыг орж ирсэн үед л шууд дээрээс нь тэрч авна. Тэгээд дээрээс нь тэрч байгаад хүчээр үнсэж ухаан алдуулна. Яаж байгааг нь ойлгодгүй. Тэгсэн Элен би өөрийгөө дэвчиж чадсангүй. Миний дүү үнэхээр л царайлаг юм гэж хэлв. Флойд тэгтээ яах харахгүй эмгтэй хөөгчийг харагдаж байгаа бицтэй. Бүхэл ангийн турш. Харин энэ бүхний эцэст Флойд хичээсээ юу сурах гэж ирсэн бэ гэхээр амьтдыг хэрхэн яаж удирдах байгаа гэдгийг л асуух гэж ирсэн байдаг эртөө. Элен маш энгийн хариулт өгдөг бөгөөд амьтдыг хайрлах хэрэгтэй гэж хэлнэ. Сафа болон үйлчлэгч нь огт ойлгож чадахгүй биддэг зүйлээ яаж хайрлах юм бэ гэсэн царай гаргаад манагаа зогсож байх нь тэрэ. Элен мана хэдий бүх дотор хувцсыг амьтдыг хулгаал гэж хэлэхэд л амьтад гарамгай бүр левчиг мандаж бүх зүйлийг нь хулгайлж өрхнө. Харин Флойд огт байрнаасаа хөдөлтгий бөгөөд тэр хайр гэдэг ичидийг ойлгох гэж хичээж байх нь тэр. Угаасаа анх Широг Флойдд шууд захирч байсан бол одоо Флойд Широгийн хайрлаж оюун санаагаараа холбогдсноор шууд Широгтой найзтайгаа харилцаж байгаа мэт ойлголцож чаддаг. Шууд Флойд хий гэсэн үйлийг нь хийж гүйцэтгэнэ. Маргааш нь дахиад адал явдал хайгч нарын байгууллага руу очдог. Энэ удаа Флойд хэр их хүчтэй гэдгээ мэдхийн тулд ичидийн тодорхойлогч бөмбөлөгт хүрэх ёстой. Мөн шидэт бөмбөлөг өнгөрсөн амьдралын хүчийг бас хамтд нь харддаг нь. Хамгийн сонин би Флойдыг асар их хүчтэй S ранк байх гэж бодсон чинь F-ийн дээд талын E ранктай л байж таард. Ард нь байсан өөр адал явдал хайгч нар шоолж инээнэ. Учир нь тэд нар D ранктай байдаг. Катрина буюу шидийг шалгагч маань Флойдын бөмбөлгийг харж байгаад Silver Blade
ангилалд оруулдаг. Хойно байсан дээр ранктай хүмүүс маш их уурлана. Тэгээд нэг нь бүр босч ирээд дальчигнаа Сафагийн мөрөн дээр гараа тавина. Яг энэ үед халдсан сахалтай нөхрийг нэг талын сахлыг нь босож орхино. Бүгд л Сафа жинхэнэ нэрлэг гэдгийг ойлгож мөн алдартай нэгэн гэдгийг ч ойлгож. Ер нь бол Сафагийн ранк бол C, монголоор бол S, англиар бол C ранк. Яг энэ үеэр 5 бүр шидтэнгийн хувьц өмсч гисэн гараад ирнэ. Тэгээд Флойдын яриа байна гэж хэлдэг. Мэдээж Сафа Флойдыг харамлаж байгаа учраас ярилцуулахыг хүсдэг. Танч яасны бүгд л жоох сонирхтой. Цаашаа алхаад явна. Гэвч таава Робертыг хайж ойроо орж өчнөө хайсан ч олоогүй, угаасаа л олохгүй юу шүү дээ. Флойд ч Роберт шүү дээ. Ямар ч байсан Флойдын асар том зорилготой тэр хамгийн өндөр ранктай адал явдал ирэх болохыг мөн маш хүчтэй адал явдал ирэх нарын зургийг харж ширтэн зогсон. Би эдэн шиг болмоор байна гэж дотроо бодон зогсноо. Манайхээ данжинг цэвэрлэхээр Сафа тоо хамтдаа явна. Тэд зүгээр замдаа таарсан хаалга руу ордог. Маш амархан хаалгыг цэвэрлэж орхино. Үзэгдэл Диана болон Альберт хоёр руу шилждэг бөгөөд тэр хоёр сэлэм хийх нь зөв үү буруу юу гэж ярилцаж гарнаа. Өндөг анхдагч юу, дахин анхдагч юу гэдэг шиг л нэг балаа байдаг юм аа тэр хоёр. Энэ үеэр манай хэд хаалга аль хизээнэ бүр цэвэрлээ дуусчихсан байдаг бөгөөд шид сэлэм хийх хэрэгтэй. Сүүдийн материалыг авч ирнэ. Диана хийсэн сэлмний хүчийг шалгах гэж талбай дээр гарч дадлах үед үнэхээр хүчтэй гал гарч байгаа онноо тэгтээ онсон гэхээс илүү бүр оноог бүр ингэ сүрүүлж хаятна. Үнэхээр хүчтэй дэлбэрэлт болно. Харин оройн Флойд хүү маш их жаргалтай байдаг бөгөөд орон дээрээ үсэрч хөвтээд л хоёр Джемэл амтд нь шууд л унтчихдаг. Харин Флойдын хүү гадаа нэг шидийн тойрог үүссэн гэдгийг шууд Флойдын зүв байдаг бөгөөд нэг алуурчин ордод нь нэвтрээд орж ирсэн байдаг. Флойдын асар хурдан тэр нинжа ер нь бол нэг барьер гэдэг нэг шидийн тойрогонд тэгээд ер нь бариад авдаг гэсэн үг. Тэгсэн чинь тэр нинжа шууд эврэхээ нисгээд л Флойдыг хордуулж орхино. Нинжа охин Рейн гэдэг бөгөөд Флойдыг барьер буюу шидийн тойрогийнх нь амархан цөм өшөглөөд Рейн Флойдд хандаж чи нэг удахгүй үхнэ гэж хэлээд яваад өгнө. Харин Флойд Рейнийг явсны дараа өөрийгөө эдгэх амьсгалын шид хэрэглэн асар хурдан эдгэж ширхэн. Мөн Флойд маш ухаантай бөгөөд яг тагнуулын төхөөрөмжтэй яг ижилхнээр Рейнийг шидийн тойрогоор амархан явсан замыг нь мэдэж өрх. Хойноос нь явхаар шиддэг. Үзэгдэл ахлагч нь ямар ч баяр хөөргүй сууж байдаг. Рейн өөр тохиолдсон үйл явдлыг ахлагчтай хэлж нэг хүүхэд намайг харчихсан гэж хэлэхэд яг энэ үед Флойд алга болоод тэднийг чагнаж байгаад ил болно. Алуурчдын Флойдыг хараад эн чин 7 дахь анхүү байна штэ гэж хэлэхээс гадна том бидээл энэ багцааныг яг одоо алчихъя гэж хэлнэ. Тэгсэн Флойд шууд шидийн тойргоо арилгаж за тэгвэл алдцъя л та гэж хэлээд Таогийн зодооны барилыг авчихсноо. Ногоон үст хамгийн түрүүнд арилтаа Флойд руу хийнэ. Ногоон үст яг Зоро шиг царайтай юм байна лээ л тэгсэн бүртлөө сохор. Флойдтой байхдаа ч давгүй юмаа гэж хэлнэ. Дахин ногоон үст Флойд руу зөгтөг мөн гар нь яг л лүүхийн гами жимсэдсэнтэй адилхан сунаж зогно. Энэ үеэр масктай халуурчин Флойдын хойно ирсэн байдаг бөгөөд Флойдын хойно ирэх үед Флойдын бие асар хүндэрч хөдөлж чадахгүй болчихдог. Энэ яг гинж зүйтэй яг их төстэй байгаа юм. Түүний нэр Crown гэдэг зав. Яг энэ үед нэг халзан нөхөр Флойдын дайрах үед Флойд хүндэрсэн бие арай гэж чөлөөлж халзан алуурчны дайрцаас бултах үед бүх зүйл халзан ер яг л наалтан патчиг наалдах чадвартай байдаг. Тийм учраас Флойд түүний цаваанаас гарахын тулд гаднах хувцаа тайлахаас өөр аргагүй бол яг энэ үед ягаан үст Флойд руу гинтийн товтлогоо хийж дайрна. Ягаан үстийн чадвар нь өөрийгөө гинтээсэн хүн яг ижилхэн гинтдэг аж. Яг энэ шидийг харсан Флойд хүлэн гинтэж байгаа юм чинь. За тэгээд Флойд юмын жинээ тоохгүй харин шидийг сурах юмсан гэж дотроо бодно. Дөрвөн алуурчинтай тулдсан Флойд бүр өөдсөн сэтгэлийг төвцсөн бололтой хачин муухай нээд алтна. Флойд өөрийгөө гээхэд мөн ягаан үстийн шарх нь эдгэрч байх нь тэр. Флойд харин энэ удаа Сафагийн дайралтыг байрлалыг авч байлдаанд бэлэн болжээ. Флойд яг л догшин аратан шиг алуурч руу дайрна. Ногоон уст хамгийн түрүүнд өөдөөс нь товтлж хүчтэй зөхөлт авч газар унах. Crown халзан хоёр Флойд руу зэрэг дайрна. Гэвч Crown-ы биеийн хүндрүүлдэг шидийг Флойд амжилттай ботож орхино. Харин яг ард нь байсан халзан ир хүндрүүлдэг шидэд оногдож ард нь байсан ягаан үсттэй хамт шидэгдэж орхино. Энэ үед Флойд сүүлийн гишүүн Crown-ыг цөм зөхснөөр бүх алуурчдын бүлгэнийхнийг ялна. Халзан ир ууранда Флойд руу дайрах гэж оролцсон ягаан үст битгий хоёулаа наалдчихсан байна штэ. Гэвч хэлж дуусаагүй байтал халзан ир улаарсан бух шиг уурсаа багшаа тэмүүсээр байгаад ягаан үстийн бүх хувцсыг зад тастан яг энэ үед ягаан үст Флойд дайрч хананд асар хүчтэй зөхөж адилхан цохилтыг авна. Тухайн мөчид халзан Флойдын хойноос хоёр сэлмийг нь бариад хөдөлгөж чадахгүй болгочтой. Флойд сэлмээ хаяад халзан Таогийн дэлб зөгтөг арга барилаар цээжрүүн дэлб зөхнө. Бүх тулааныг үдсэн Рейн Флойдыг хараад аман ангайхаастай бүр
зочролд орчихсон, гүн шоконд орчихсон байж. Тэгээ халдсан дахиад дайрах үед нуруун дээр нь шидэт тарины сэлбэрлсэн байдаг. Энэ нөгөө хідээ шидээ бас яг 100% удирдах чаддаггүй байсан байлээ л дээ. Флойдын галуурчдад тус болжээ. Шидээ хүснээрээ удирддаг буюу турддаг болоход нь тусалдаг. Флойд бас гажиг байгаа шүү. Өөрийг нь сая алах гэж байсан хүмүүс тус болоод л гажиг. Тэгэл Флойд бүгд хүлээмжшөөрдөг. За тэгээ бүгд найрамднаа. Хувцсыг муухай болсондоо уушлахгүй шинэ хувцс ягаа уус ойж өгнө. Яг энэ үед алуурчдын ахлагч нь ирдэг. Тэрний чадвар бол хүссэн газраа руугаа шилж хаж. Нэг удалгүй ахлагч дахиад шилжээд алга болчихно. Хаашаа шилжсэн гэдгийг нь бурхан л мэдэх байх уу. Дөнгөж шилжиж дуусаагүй байхад нэг захиа гараад үзэгдэл Сафа руу шилждэг. 4 цагийн дараа Сафа манай хэдийн байсан газрыг арай гэж олж ирнэ. Тэгээд тэнд үлдсэн захиа болон Флойдын цавуу болсон хувцсыг л олсон юм. Тэгээ Альбертд мэдээж захиаг авч өгнө. Альберт захиаг уншаад алуурчд дүүг минь аваад явчихсан. Энийг аавд хэлвэл шууд дайн болно гэж мэдэгдэхгүй зохицуулна гэж айц давтан бодож байх зуурн. Флойд асар хурдан хаашаа ч юм бөөмөд нисэж байх нь тэрэ. Эцэст нь нэг юм тэд нар ойд ирнэ. Яг энэ үед өнгөрсөн үеиждэг бөгөөд алуурчд Ренний хүүхэд байх асар их хортой гэдгийг нь мэдээд маш их аавгаар ахлагч нь ороож байгаа тэрвэрлэг байсан байдаг. Энэ тун сонирхолтой тэд хамтдаа сайхан хоолно. Мөн алуурчд ахлагч нь дайныг зогсоохыг маш их хүсэж байгаа гэдгээ Флойдтой уулзаад хэлнэ. Джейд гэдэг бөгөөд өөрийнх нь нэрийг хэлээ танилцаа сэтгэл хөдлөм түүхийг хуваалцнаа. Мөн гэр бүл нь хараагдсан би өөрөө ч хараагдсан гэж хэлдэг бөгөөд алуурчд болон Флойд ямар ч байсан байгаа газараас явдаг. Флойд нойронд хүрээд халзан толгоотын нуруун дээр нь унтаж орхин. Тэгсэн жөтгөр бол жөтгөрл байд юм бэлээ. Флойдыг унтсан хойгуур нь Грим наад Флойд чинь өөдгөө хүн штэ. Намайг яаж тамалдаг гэж бодож байна гэж хэлсээр байгаад хөрхий Флойдыг харанхуй шинэ өвсөн дээр шидээд алуурч дөшлөгтлөө нууцаар нэвтрэх гэж байдаг. Тэгсэн өндгөн залуу алуурчдыг ирж байгааг гэдгийг аль хэзээ мэдэж байсан бөгөөд та хэд бол манай зочид гэж хэлж авдیں۔ За хоолны ширээн дээр Грим болон алуурчд сууна. Тэгээ Джейд та нар хүрээд ирв миний хайрт туслахууд гэж айсныг гинтл орчин өөр болж хуурна. Джейдэд яг үүндээ туслахууд нь бол ямар ч огтоос хамаагүй бол биш. Түүний дотор байгаа газ гэх чөтгөрт ямар ч хамаагүй юм. Ренч ямар ч хамаагүй байдаг. Джейд асар хүчтэй ерөнхийдөө бол Гейзийн тушаалаар харын шид ашиглан тэр бүгдийг нь өвдөг сүгдүүлнэ. Бүхэл зүйл буруугаар эргэж байгаа гэдгийг мэдсэн Грим бас чөтгөр гисэнд Джейд лөө шидээр дайрдаг. Боловч огтоос нөлөөлдөггүй. Харин эсрэгээр Джейд Гримийг дил бөшгөлнө. Азар Грим яг Флойдын хажууд буудаг. Тэгээд Грим яг сэрж байгаа Флойдод сая тохиолдсон бүх зүйлийг яг үнэнгээр нь хэлнэ. Джейдний дотор яг үнэндээ альбин тэрэн орчихсон бөгөөд Джейд биш Джейдийн биеийг ашиглаж байдаг. Альбингийн нэрийг нь газ гэдгээ. Би та нарт жоохон тайлбар хэлэхэд ийм хүчтэй альбин жөтгөр шулам өмнө бид нартай ижилхэн хүн байсан. Жоохон ич идтэй монголоор бол бөөл ам хуврагч юм уу те гэх мэттэй хүмүүс үхэхээр асар их асуулт тейснээс бол жөтгөр тэрэн болдог байна. За энэ руугаа буцацгаая. Газ гэх жөтгөр нь одоо Джейдийн биеийг ашиглаж бүх найзыг нь хөнөөхөөр шийдсэн байдаг. Хамгийн түрүүнд Рен рүү шилжиж хажуу талаас нь хэмэх хөшгөлнө. Мөн Рений толгоос нь өргөж байгаад өөрийнхөө алсан гэр бүлийн гишүүдтэй харуулахаас гадна чамайг би ижилхэн болгоно гэж сүрдүүлнэ. Тэгээд Рений гарны хажууд байсан тарныг хараад хэн чамд энэ тарныг хийж тэмдэг тавьж өгсөн гэж ууртаа асан. Джейдэд ховстуулж хариултаа хэлэхгүй тул Рен уруулаа цус гартал нь хазнаа. Энэ мөчөд уурандаа Джейд дотор нь байгаа газ яг Ренийг алах гэж байхад нь тэнгэр дээрээс асар том гэрэл цацрах нь тэр. Асар хүчтэй лазер бүх чөтгөр болон газын дээр лазердаж орхино. Флойд харин нөгөө хэдийг барьер гэх шидэн тойрогонд оруулчихсан байдаг. Мэдээж Флойдын асар их ууртай байдаг. Учир нь Грим ар нуруугаар нь хутга шаах гэж байгаад баларсан. Джейдийг эзэмдэж байгаа чөтгөр нь газ асар ууртайгаар туслахуудаа алуурчдыг барьж ав гэж тушаана. Алуурчд humгийн зогтож байхад Рен л ганцаараа Флойдын ганцаараа орхиж болохгүй штэ гэж хэлнэ. Харин халзан ир энэ бидний төвшнөөс ондоо мангасуудын тулаан болж байна. Хол бай гэж хэлж дуусаагүй байтал Флойд асар хүчтэй дайралт хийж Джейдийн бүтээсэн чөтгөр туслахууд руу гал нээдэг. Флойдын дайралтны хүчийг харсан Рен болон алуурчид гайхширна. Газын сэргүүд Флойд руу гинт завшааныг ашиглан дайрна. Джейд Флойдын шидэт шившлэгээ хэрэглэнэ. Энэ Флойдын шидийг тойргийг нэвтэж шууд Флойдыг онох шахна. Флойд амжилттай болтож Джейдийн цуслахуудын нэг нь шившлэгэн жадад оногдож орхино. Харин шившлэгэнд оногдсон цэргийг Флойд ажиглана. Яг яаж биед нь шидэн нөлөөж байгаа гэдгийг шидийн хүчээрээ мэдэх гэж үзнэ. Яг энэ үед Грим энэ Джейд дотор байгаа чөтгөр арай өөр төвшний чөтгөр гэдгийг хэлнэ.
Жүтгэрүүд нь 10 ангилдаг. 10 нь хамгийн суугаа өдөр байдаг жүтгэрүүд. Саяхан хороосон пас жүтгэр бол 8-д орохоор хүчтэй аж. Тэгсэн Флойд Грим чи хідэд ордын гэж ёчтой асууна. Грим би хүчээрээ дээрээсээ 3-д орно гэж хэлнэ. Флойд хариулна. Газ харин жүтгэр дундаа хэд вэ гэж асуухад хамгийн дээрээсээ нэгт буюу хамгийн өндөр түвшний жүтгэр байх магадaltaй гэж дотроо бодно. Тэгээ бас Флойдд хэлнэ. Флойд түүнийг сонссон ч гэсэн жүтгэрөөс огт айдгүй харин ч эсрэгээр жүтгэр рүү нисэн очоод яриа өднө. Тэр хоёр дотор асар хүчтэй тулдах хүсэл байлаа. Тулаан эхлэхээ үед Флойд Грим энэ газ гэх жүтгэрийг ялахын тулд хэр их хүч хэрэгтэй вэ гэж асууд Грим. Бид далайн оройн хардаг болохоос доод талын гүнд байгаа хэсгийг мэдэхгүй. Тэ адил тухайн жүтгэрийг яаж ялахаа Грим огт мэдэхгүй байва. Флойд газын хумсны чинээ дайралт шид ашиглан дайрахад хамгаалтын тойргийг нэвдлэх шахна. Флойд дайралтыг нь хаач чадсантай газ маш их баяртай байдаг бөгөөд хар шидийн хүчээр тасралтгүй дахин дайрна Флойд руу. Флойд хамаг чадлаараа бултаж оногдох үед дахин шидийн тойрог хийсээр л байв. Газ нэг л мэдгэд Флойдны хажууд гинт шилжиж ирсэн байдаг. Монголд бас энэ арга барилыг мянган барийн алхам гэж ярьдаг. Эртээр үед юм яриа байсан. Энэ нь болохоор яг одоо газын ашиглаад байгаа шилжих хийжтэй тун төстэй гэсэн. Газ Флойдын шидийн тойргийг дээр гарч ирж нэг өшгөлтөөр барьерыг нэвдлэн Флойдыг алах гэж үзнэ. Газ улааран шидээр дайраад байдаг. Флойд усыг ашиглан хан босгож шидийг нь хаана. Алуурчт болон жүтгэрийн туслахууд тулааныг холоос харж 2 мангасыг харан айдас тавтна. Флойд нэлээд дажгүй тулаанч гэдгийг газ үнэлнэ. Тэгэхдээ газ тулааныг дуусгаж Флойдыг алахаар шийдсэн байд. Мянган ширхэг харын шид бүтээдэг. Ер нь бас сүүдрийн чон гэсэн утгатай бөгөөд те Shadow Wolf гэдэг юм арга барилаа. Одоо чамайг бултахыг чинь хармаар байна гэж хэлээд арга барилаа жоохон өөрчлөн харын жадаа шилжүүлд яг өөрөө шилждэг шигэ шидтэн шилжүүлэх шидтэйгээ хослуулж гинэт Флойдын араас жадаар сөлбөж орхино. Флойд зүрхийг нь онсон бололтой. Флойд ухаанаа яг алдаж орхино. Үзэгдэл алуурч руу шилжинэ. Алуурчтай хойноос хөөж байгаа жүтгэрүүд зогсоохын тулд ягаан өст өөрийгөө хөлийг гэмтэнэ. Гэмтэж орхино. Халзан толгой дрэнийг гадагшаа хаалгыг өргөн гаргачаад ягаан устыг аврах гэж хажууд нь зогсноо. Би чамтай хамт өгөх болно гэж хэлнэ. Энэ мөчөд газ цовдлуулсан Флойдын хажууд газ ирнэ. Одоо чамд туслах хүн юу ч байхгүй гэж хэлнэ. Флойд өөрийгөө буцаад аль хизээний эдгээч гэсэн байдгаас гадна газын өөдөөс миний гэр бүл хойноос ирнэ гэж хэлнэ. Яг тухайн үед нь гаднаас Альберт Сафатын бүгд ороод ирнэ. Сафа Альберт хоёр алуурчтад бүх зүйлийг тайлбарлах 1 минут өгнө. Угаасаа бүх юмыг нь алуурчтаас болсон гэж Сафа Альберт хоёр бодоод байдаг. Тэгэхдээ энэ ядаргаатай зүйл нь Флойд игч болон ах нар нь үнэн буюу Флойдын өөрийгөө ийм хүчрэх шийдтэн гэдгийг мэдэгдэхийг хүсэхгүй байгаад бол алуурчтад худлаа хэлэх ёстой гэдгийг хэлсэн. Буугаагүй зүгээр сүрдүүлсэн гэсэн. Сафа Флойдын хойноос цайз руу орох гэж байтал нь тэнгэрээс шидэж чад гүрийг нурааж орхино. Яагаад ингэсэн бэ гэхээр Флойд газтай тулдахын тулд өөр хэнийгч байлгамааргүй байсан болохоор газаар гүрийг нураалгасан ажил. Флойд газ хоёрын дунд тулаан болох бөгөөд тэр хоёр дууны хурцыг л хурдан хөдөлж тулдаж байдаг. Энэ хооронд Альберт цэргийнхэнтэйгээ цугтаа газын бүтээсэн цэрэг жүтгэрүүдийг нь галаар элдний хүчээрээ бууддаг. Яг энэ үед Сафа алга болчихсон байдаг бөгөөд Сафа Широ нохоог хөлөглөн гүрийг давж харьяах гэж байдаг. Широ харьяаж орхино. Тэгтээ доош унцтай. Араас нь Сафа яг харьяах гэж байтал нөгөө өндгөн жүтгэр ирээд Сафа огсоож дайрна. Өндгөн жүтгэр бас нөгөө хэдийгээ бол арай өндөр түвшний жүтгэр байдаг. Өмнөх пас гэж жүтгэр байдаг штэ. Жүтгэртэй ойролцоо хүчтэй аж. Тэгтээ бас аюултай жүтгэр байх нь тэрэ. Энэ үед Альберт жүтгэрүүдтэй шидэс сэлмээр буюу галаар галдаг сэлмээрээ байлдаж байдаг. Өндгөн жүтгэр Сафатай ан маан л үзэлцэж байд. Бүгд л өөртөө таарсан өрсөлдөгч нартай тал талд байлдаж байгаа харагдана. Сафа тулдаж байгаа өндгөн жүтгэрч дайралтанд улам ихсэж аимшигтай дайралтаа тасралтгүй үргэлжлүүлсээр байна. Харин Сафа сүрсэн хамгаалт хийж байдаг. Өндгөн жүтгэр Сафа хоёр тал талаас асар хүчтэй бие рүүгээ дайрдаг. Хоёулаа гэмтдэгч өндгөн жүтгэр асар хурдан шархаа нөхөж орхино. Сафа тулдаж байгаа харсан өндгөн залуугийн доторх жүтгэр буюу Хампти Сафагийн биеийг хүсэж байлаа. Илүү хүчтэй хурдан биеийн эзэмшихийг хүсдэг. Тухайн мөчөд Широ усан дотроос дахин гарч ирэх үед Сафа Широгийн биеийн дотроос зэвсэг хайж байгаад Флойд хийж өгсөн шидэт сэлмийг олно. Энэ сэлм нь их онцгой сэлм бөгөөд жүтгэрийн сүнсийг тасар татах хүчтэй аж. Кимпти жүтгэр огт юу ч тоохгүй дахин Сафа руу дайрахад бэлэн болно. Сафа дууны хурцыг хурдан хөдөлж Хампти жүтгэрийн хідэн хэсэг тасар татаж устгана. Үнэхээр сайн илд байдаг. Жүтгэрийн сүнсийг үнэхээр тасар татаж чаддаг шүү.
Үзэгдэл Флойд газ хоёрын тулаан руу шилж. Тэр хоёр үнэхээр чирүүхэн тулдаж байдаг. Газ ер нь дайралтын төлөв байж тасралтгүй хар шидээр Флойдыг дайрна. Флойд харин хамгаалж зүхтаж бултаж газын сул талыг тасралтгүй хайсаар л байдаг. Тэгж байгаад Флойд гинтийн асар том галан голын бүтээж байгаа газыг яг зохих гэж байтал газ оногдох юм бол үхэн гэдгээ мэдээд шилжих аргаараа зогтно. Яг энэ үед Флойд дайралтаас болж физикийн хуулиар асар том манан татж орхино. Хин бие биенээ харж чадахгүй байсан боловч Флойд амьсгалын аргаараа газын барилыг мэдэж байлаа. Газ асар тайван нисгэ болоод газар алхаж байхад Флойд өөрийнхөө асар их хувилсан. Өөрийгөө Флойд асар их хувлаа. Яг л Нарутогийн сүүдрэн хувилбар. Газ харин дахин хар шидээрээ дайрахад бэлэм болжээ. Флойд өөрийгөө асар олон болгосон хаана байгаа гэдгээ мэддэхгүй тулд байдаг. Тухайн мөчид газ бүх хувилбар руу дайрна. Нэг нь шидийн тойргоор өөрийгөө хамгаална. Яг энэ үед газ Флойдыг бариад авч толгойг нь тэгсэн тэр нь хуулбар бас хуурамч байж таарна. Флойдын арга барил нь зүгээр хуурамч хувилбаруудад өршөөлт төмсүүлээд яг өөрийгөө яг хинбэ гэдгийг яг хаана байгааг юусан гэж хуураад байдгийн. Тэгэл тасралтгүй хуулбарууд руу газ дайрна. Газ ч Флойдын хуулбар руу тасралтгүй дайрна. Флойд харин харагдахгүй болох арга барил ашиглан айжуухан нисэж байдаг. Учир нь ингэж нууцаар газын хойно нэрж сэлмээ зоож алах гээтэй байдаг. Флойд ганц боломжтой. Мэдээж энэ маш эрсдэлтэй. Тасралтгүй дайралтаар сансаргүй Флойдыг ядаа сүлбэж алах магадлал бас байгаа. Гэвч Флойд нууцаар нисэж газтай ойрч байхдаа шилжих чидийн учрыг ойлгож чаддаг бөгөөд тэр алга болж нууцаар дөхөх шаардлагагүй болчих. Флойд шууд өөрөө гарч ирнэ. Газтай яриа өрнүүлж дуусаад газын чадварыг өөр ашиглаж яг л копи нинжа шиг шилждэг чадварыг ашиглан газыг дэлб зөхнө. Флойд асар тайван болж ойрхон байсан чулуун дээр сууж газыг ёчтой нарахгүй. Одоо чи яах гэж байна даа гэж асууна. Одоо Флойд газыг зодох ээлж түрүүхэн тэнцээд байсан. Одоо бол газыг яг л нусгаа бацааныг зодож байгаа мэт дэлб зодож эхэлнэ. Газ маш их уурлаж сүүдрийн асар том бөмбөлөг үүсгэхэд Флойд руу дайрахад бэлэн болжээ. Тэгсэн чинь Флойд тэр хүчтэй шидийг нь алга болгочна. Газ одоо л жихнээсээ айж сандарч эхэлдэг бөгөөд хэдэн сарын өмнө гримтэй туршиж бүхэл бүтэн уулыг алга болгож байсан шидээ газ дээр ашиглахаар шийдсэн байдаг. Флойдын яриаг сонсож байгаа газ муу бацаан гэж хэлээд Флойдын ард гарч ирж толгооноос нь бариад авсан чинь яг л өмнө пас гэдэг чөтгөр зугтахгүй л бол үхэл гэдэг мэдрэмжийг яг дахин авнаа. Жаво. За газ зүн совиндоо итгэж байдаг. Чадлаараа айдас дунд зугтах гэж үзнэ. Үзэгдэл айлбарт сафа болон алуурч руу шилжинэ. Тэд жинхнээсээ мангасуудыг тэр чигээр нь устгаж алж чадаж байдаг. Айлбарт цагаа хартал удахгүй нар гарна гэдгийг мэдвэ. Үзэгдэл Флойд газ руу шилждэг бөгөөд газ Флойдын шидэнд гацаж сорогдож байдаг. Газ чадлаараа зугтах гэж хичээнэ. Бүр Жейдийн дүрт орж би Жейд бай намайг суллаач гэж хуурах гэж үзнэ. Флойд харин ямар ч найраагүй түүнийг энэ ертөнцид дахин оршихгүй, бүр сүнсний түвшинд хүртэл оршихгүй болгож алга болгоно. Тэгэхээр сүнсэн шилжихгүй байна гэдэг чинь бүр оргуу болсон лөө. Газ одоо дахиж төрөхгүй гэсэн, реборн хийхгүй гэсэн. Газ одоо дахиж реборн хийхгүй гэсэн үг зэ. Хаан ч оршдгүй тийм оршихуй болчихж байгаа. Ер нь бол бүх зүйл ингээд дуустдаг болоод Флойд Жейдэл зориулж оршуулгын ёслол үлднэ. Эцэст нь Альберт Флойд дээр ирж уулзна. Маш бүр арга барьсан аятай ууртай чи энэ алуурчдад яагаад аврах гэж ийм том эрсдэлтэй хүлээж байгаа юм гэж бүр сэлмээ далгаалган анх удаа Альберт уултлан асууна. Флойд асар тайвнаа широг тайвшруулж байгаа. Бүхэн төгс төрдөггүй. Бүхэн алдаа дутагдaltaй. Тэр алдаагаа ухамсарлаж өөрчлөгдөж чадна. Бүхэн чадна гэж би бодож байна гэж хэлнэ. Флойдын хэлсэн үг Альбертийн сэтгэлд хөдөлгөж хаан үг хэлж байгаа мэт санагддаг. Альберт чи 7 дахь хаан хүү шүү дээ гэж өмнө нь мөхийнэ. Тав хаанаас ч юм бүү мэд бүх юм дуусны хойноос гарч ирнэ. Флойдыг аюулд орсныг мэдсэн л юм байлээ л дээ. Тэгээд тус аним маань дуустдаг. Аним маань season 1 энэ хүрээ дууссан. Part 1, Part 2, Part 3, Part 4, Part 5, Part 6-г маш их лайкаар меласны хүчээр Part 7-г чадах ятгаараа хурдан оруулсан шүү. Дараагийн 2 дугаар үйлрэлийг нээлттэй хийвэл тэр доор нь хийнэ. 1-р сурвал ингээд дууссан. Харин тэр хүртэл надад бэлдсэн тун сонирхолтой аним бас комик байгаа. Та нарт бэлэн болох гэд хүлээгдэж байгаа шүү. Subscribe хонхоо дарж дараагийн аним туршлага тэр доор нь үзээрэй.